Эй, сайн байцгаана уу? Эй, йоо. Эна Парика тэгшил. Парико заашлаа. Парик ч айгүй айгүй болчих. За. За тэгээ өндрийн зочин маань Тэмүүлэн Баяраа хоёр маань хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе. Эхэлсэн юм уу? Эхэлсэн шүү дээ. Тэгээ шууд хамаагүй. Үгүй тийм үү? Өнөөдрийн хамтран ажиллагч Jedo Shot Mongolia. 12% алкоголтой 25 шиг желатин шот. За тэгээд ийм гоё амралт зугаалганд авч явахад ийм шууд коктейл болгоод хэрэглэх боломжтой. Ийм Jedo Shot бидэнтэй хамтран ажиллаж байна. Номингийн бүх салбаруудаар FS, E-Mart бүх салбаруудаар зарагдаж байгаа. Тэгээд манайхаан худалдан авалт хийгээрэй. Энэхүү дугаарыг явж байгаа газар бол Lab 1 байгаа. Та бүхэн ирээд бас Монгол хоолыг эрхэн гоёор шинэ орчин үеийн аргаар хийж. А гэхдээ уламжлалт аргаа алдаагүй ч гэсэн бас гайхалтай амттай хооллуудыг ирж идээрэй гэж хүсэж байна. За тэгээд өнөөдрийнхөө зочтой танилцуулъя. За зочид TB Comedy Club-ийн comedian showman Баяраа хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе. За мөн авгай Тэмүүлэн хүрэлцэн ирсэн. Авгай Тэмүүлэн ирсэн байна. Тэмүүлийн Тэмүүлэнгийн стикер байсан шүү дээ. Энийг та авахгүй л байгаа юм даа. Би угаасаа тэгээд гоё хөөрөх л байна. За тэгээд тийм ба. За шууд rank blind-ly. За эхлээд Баяраагаас чамаас асуух юм болохоор эмэгтэй хүний биеийн хэсгүүд байх шиг байна. Аа за. Уруул. Уруулаа. Тийм. За 5. Уруул 5. Нүд. 2. Хөл. Хөл гэдэнд бүхэлдээ юм уу? Тий одоо гоё Шилэг гоё. хөл. Хөл гэдэг шүү дээ. Гоё хөл шүү. За 3 өгчээ. За хөл 3. За хөх. Тэгээ үлдсэн нэг нь юу юм болоо гэдэг. Өсгий явахад. Ороо эхэлчихээ. За зүр 4 өгчээ. Нэг нь юу юм болоо? Бөхс. Йоо за нэг нэг. Гэтэ би хэзээ ч энийгээ дагаж байгаагүй байхгүй. Тийм байна. Ер нь жоохон Тийм байж шиг. Байвал нэг Баяраа хамаагүй юм биш үү? Хоёрын байрын солиныг үл солих уу? Байрын солиныг юу лөө? Нүд нэг рүү нь оруулъя. За нүд. Аа тэ тийм бов тэ. Бөхс хоёр. А хөх бөхс 2 4 5. Аа тэ. Гоё нүдтэй бөхсгүй хүүхэн байж болох юм шиг. Гоё нүдтэй сонин уруултай бөхсгүй гэж болох юм байна. За энэ дайралцаанд орж исэн хүмүүс байх шиг байна. Тэгээд дайралцаанд үзүүлсэн перформансоор нь 1-ээс 5 үнэлэх байхаа. За. Эхнийх нь Мөнх Тэмэрлэл. 5. 5. За. Лагаах. 5. За юу юм бэ наа? Мөнх Тэмбэрлэлийг за 2. Мөнх Тэмэрлэл 2. Зочдууд дундаа гоё юм тэ. Жагаах 5. За Цэцэх. Цэцэх 4. Ордон бол. За байж шиг. 18. 27. Та цаашаагаа байхгүй. За 3. 3. За сүүлийн Сэвэж Гана. За нэг дээр орж байгаа юм байна тий. Наа бол. Тэгээ ганаах бол тэгтээ гоё байсан. Гэнг л та. Надад бол тэр хэм маяг бол аймар гоё. Байрлалын сүлж болно. Яг л юм байна. Яг л юм байна. За. Жагаах бол Тордонгон бол бас арай. Жагаах бол хүмүүсийг цуглуулж чадсан, тарааж чадсан тий. Тий, тэгэхээр бас ажил хийсэн. За Баяраагаас rank blind-ly. За. Attractiveness шүү заяа. За. Ундармаа. Ямар ундармаа? А, жүжигчин ундармаа гэж үү? Ундармаа. Ямар ундармаа шүү. Чамд өөр ямар ундармаа байгаа вэ? Өөр Хоёр өөрөө ундармаа. Одоо ундармаатай. Attractiveness гэлөө. Тий. За дөрөв гэж. За дөрөв. Туяа. Ямар туяа? Чи туяа гэж. Аа нөө хэт ягаан туяа гэж үү? Туяа. Нөө хэт ягаан туяа гэж үү? За 5. За. Тав. Тийм 5. Оо. Одон чимэг. X түзийн. Оо за байж. Одоо шүү дээ. За одоо Тэг яг би залуугийнх нь одноо хичээг ярьж байгаа шүү дээ. За prime үе гэж. За prime үе гэж бодох юм бол за 2. За одоо ч хоёр. Окей. Үлзий хүү. Ямар гэж вэ? Албаар ингээд хэлэх юм эсгүй. За 3 өгчээ. За гурав. За нэг дор хүн бол Баяр багнаа. Йоо. Хоёрын байраас л үл явах. Ямар гэж вэ? А тэгвэл мэдээж 5 1 2-оос хэлье л дөө. За окей. Нэг туяа хичтэй. За. Тийм хэт ягаан туяа гिच нэгт орлоо. За Тэмүүлэн. Саран туяа. Дуучин уу? Туяа тий. Prime үеэр нэг ч тий. Prime үеэр. 5. Тэмүүлэн дээр гэсэн муухай хорлонтой одоогийнхоор нэг. Яг одоогийнх нь үнэлвэл нэг гэж. За За дараагийн Сэрчмаа. 4. 4. 5 цураг Саран туяа, 4 Сэрчмаа. Ариуна. 3. 3. Гала Ано. Өө. Оо. Өө. Ихчэл одоо ч бүр prime-аар байсаар л. Байсаар л тэр. Prime шиг. За чи сүүлийн мэдэхгүй шүү. Сүүлийн мэдэхгүй шүү дээ. Галагийн. Харин аа биш. Галагийн хин те Ано те. Хоёр. Хоёр, за нэгт орох нь бол Маскын Баяр Багнаа. Яа. Баяр магнаах яг Нэг. Эднийг одоо Тэр том хамар нь таалагддаг ш. Гэхдээ энэ чинь юу attractiveness гэж үү те? Attractiveness. Тийм авьяас мавьяасаар нэр Биш, яа биш, биш. За. Анутай салхи ш. Хоёр. Ано, хоёрт Баяр Багнаа. Баяр Багнаа. Стил дээр байсан. За окей. Яа. За тэгэхээр та гурав алга тэнгэрт. Я За яах ингэж вэ? заяа. Нэг алга тэнгэр дээр сондгойлсон хүн нь шууд энэ хүнээ таатлаад асуу гэсэн. А тийм үү. Таатлаад Би тийм үү, ийм үү? Юу тийм үгүй л гэж. Тийм үгүй гэж хариулна. Би хэдтэй вэ гэж байна. Тийм. За. За гоё хүмүүс ээ. За. Би стрип авах дуртай. Тийм үгүй. Тийм үгүй. Бас Оо, дуртай байж магадгүй. Стрип байнга байдаг гэж. Өөрөө стрип гэж. Гүү. Стриперүүд нь ашигладаг гэж. Чи ямар аймар шууд тийм юм асуу. Ямар аймар юм. Шууд нэг эрэгтэй Тийм гэсэн бол шууд нэг нь нэр хэлсэн шүү дээ. Би ямар Би тэр үг шүү. Сошиал дээр асуудалд орж ирсэн үү? Аа бас ер нь ор тийм. Тийм баха. Тийм. Тийм шүү. За тийм Би олонний танил юм байна те. Тийм. Би айгу арчаатай юм. Яс яс. Тийм ээ. Би метр 90-ээс дээш үү? Үгүй. Үгүй. Би метр 90-ээс доош үү? Үгүй. Юу гэсэн үг юм бэ? Яг метр 90 Баталгаажуулж шүү уучлаарай манайхаа. Би эрэгтэй юм байна. Тийм. Эрэгтэй. Бүжигчин байна. Үгүй. Би бүжигчин биш юм байна те. Би дуучин байна. Үгүй. Үгүй. Би хөөрхөн үү? Үгүй. Үгүй хаа. Тэр үгүй баха яа. Энэ гэхдээ гоё асуулт юм билээ те. Би өмнөх нь үзсэн юм. Үгүй юу? Үгүй. Би хэн бэ гэж яг. Үгүй гэж. Би хүн зодож ирсэн үү? Сошиал дээр. Аа үгүй. Үгүй. А тийм үү? Тийм үү? Хэнийг? Аа Тийм байсан. Нэг юм байдаг шүү дээ. Хүн зодож ирсэн. Сошиал дээр хүн зодож ирсэн А байна. тийм байна. Тийм үү? Тийм байна. За. Толгойг нэрлээ ш. Мөнх эрдэнэ юм уу? Ямар мөнх? Ямар мөнх эрдэнэ? Үгүй. Таавчтай мөнх эрдэнэ. Жагаа ах юм уу? Үгүй. Үгүй. Би комедиан юм уу? Тийм. Миний joke бас 1-ээс 5-ын хооронд үнэлвэл 2.5-аас доош уу? Үгүй. Үгүй шүү. Оо юу? Гайгүй юу? Үгүй. Сайн Гайгүй сайн. шүү. Сайн. Мундаг шүү. Би ангараг уу? Үгүй. Үгүй. Комедиан таалах гэж би өстө бодсонгүй. Шал өөр юм бүжигчин бэлтсэн ирсэн. Хүүхэдтэй юу? Тийм. А тийм байна. Йоо ямар хэцүү юм бэ байж арай. Би тарган уу? Үгүй. Үгүй. Ёстой үгүй. Ёстой яг үгүй шүү. Үгүйгийн үгүй. Үгүйгийн үгүй. Нахаална юу? Тийм. Жоохон нахаална шүү. Юу жоохон. Нилээ те. Юу Би комедигоо бичихийн тулд би Нарантуулыг тойрсон уу? Тийм. Тийм. Би Нарантуулыг зөндөө олон удаа тойрсон уу? Тийм. Юн тэр хаваар байж. Тэрийгээ Бараг Нарантуул бараг өөрөө тойрсон баг. Тэр Нарантуул энэ үнийг тэрийгээ жишээ болгож хүнд ярих аймар дуртай юу би? Дуртай. За. Би ус уугаад байгаа мөртлөө л би ингээд би тасардаг. Тийм. Юм уугаагүй мөртлөө л тасардаг. Ерөөсөө ахан уугаагүй мөртлөө л үнэртүүлдэг. Тийм. Нэ төөгөө. Комедигийн тайзан дээр гарахдаа согтуу байн гардаг мөртлөө рэп тайзан дээр яагаад ч юм эрүүл гарсан. Эрүүл гарсан уу? Тийм үү. Тэрийг би яагаад ч юм ойлгоогүй шүү. За БГ ах байна. Ямар удаа? Би хийсч ирдэггүй. За би эр үү? Тийм. Тийм байна. Эр. Эр хураг. Би ижил хүмүүстэн үү? Аа. Бас Аа? Би бас жоохон мэдрэмж бол байж магадгүй л байж магадгүй. Нөгөө талдаа. Тэгвэл би ямар ах вэ гэж. Яа. За гэхдээ тэгэх юм бол тойрчих юм бол а гэхдээ бас эвгүй шүү дээ. Эвгүй. Амар ах биш. Тийм үү. Би сошиал идэвхтэй юу? Тийм. Тийм. Би дуулдаг уу? Тийм. Тийм. Би бүжиглэдэг үү? Тийм. Тийм. Би жүжиглэдэг үү? Мэдэхгүй. Мэдэхгүй. Сошиал идэвхтэй байна гэдэг чинь жүжиглэдэг гэсэн үг шүү дээ. Би бол үгүй үгүй гэж бодсон. дээ. Тэгэхээр кинонд тоглосон гэж бол мэдэхгүй. Гэхдээ жүжиглэдэг. Мэдэхгүй үгүй ах уу. Би хэрүүлч үү? Тэр нь харин гайгүй. Гайгүй те. Аа гайгүй. Өөрийнхөөрөө амьдардаг. Өөрийнхөөрөө амьдардаг. Би хэлж өгöö. Тийм үү. Тийм үгүй юм байна. Тийм ээ. Би хүүхэдтэй юу? Аа мэдэхгүй шүү. Наа чи ил дагуулж авчирдаг нэг ч байхгүй шүү. Би жинзэн юу? Үгүй. Үгүй. Би бэби бүүмер үү? Үгүй. Би амьд уу? Аа. Наа чи бас эргэлзээтэй юм шүү. Харагдаад. Байхаа. Тийм нэг ойрт харагдаагүй. Би зүгээр түүхэн хүмүүс амьд байж магадгүй. Түүхэн юм шиг. Амьд байгаа. Би янз бүрийн асуудалтай юу? Тийм. Тийм. Яг ямар асуудал вэ? Тэр нь Сэтгцийн асуудалтай юу би? Яа. Байж магадгүй. Тийм үгүй гэж. Манай салбарын хүн үү? Танай салбар юу? Танай салбар. Комедигийн хүн үү? Нөө үгүй. Биш ээ. Монголын хүн те? Тийм. Би pop дуулдаг уу? Үгүй. Хип хоп дуулдаг уу? За одоо тэр ч одоо юу? Pop юм шүү. Pop байхаа. Тийм pop шүү. Тийм pop. Би хамтлагт байдаг уу? Хамтлагт байсан. Байсан. Одоо байхгүй юм. Одоо байхгүй шүү. Аа. Би Тэгэхээр тараагүй байгаа биз тий. Тарсан гэж зарлах Тарсан шүү дээ. би хит дуутай юу? За. Тийм. Тийм. Тийм үү. За. Би мэднэ. За байгаа. Сонсч ирсэн би. Дагаж дуулж чадна. Нэг хит дуу бол байгаа. Би жоохон тэнэг үү? За. Аа. Яа. Би ойлгоч. Энэ гоё юм ба. Би жоохон эвгүй асуулт асуугаа та гурав бурууд. Яг тийм үгүй байж чадахгүй. Аа. Би баян уу? За бас Тэгж харагддаг байх уу? За мэдэхгүй. Аа. Муухай. Яг ийм асуулт, ийм хариулт Би Монголд байдаг уу? Тийм. Байх уу? Аа. За чи жүжиглэдэг үү хэрнээ? Жүжиглэсэн үг нь мэдэгдэхгүй хэрнээ? Дуулдаг, бүжиглэдэг гэдэг. Бүжиглэдэг тийм. Бүжгийг бол аймар. Бүжгийг нь бол эвгүй штэ бас. Авангард штэ бас. Авангард. Абсурд. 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 Би Марк Чи аймар сайн танина та. Тийм ээ, тий бараг тийм шүү. За одоо цаашаа хинт хэрэггүй. За одоо хинт хэрэггүй. Чи бол За. аймар сайн. Аймар бүжиглэнэ. Энэ экул биш те. Экул аймар бүжиглэдэггүй шүү. Өө юу яриад байгаа юм? Бүжиглэдэг шүү Оо дээ. тийм үү. Оо экул ахаа уучлаарай шээ. Ододтой бүжиглээд орсон уу? Уучлаарай. Одоо бүжиглээд орсон юм. Авьяаслаг монголчууд орсон уу? Үгүй. Гэгээ ясад орсон уу? Магадгүй. Араагүй араагүй. Би оддын бэсрэг наадамд орсон уу? За магадгүй байхаа. Би сошиалар хэн нэгэнд эрдэнэ солиорсон уу? Тийм. Тийм ээ. Yes. Би шүгэр үү? Шүгэр шүгэр. Шүгэр үү. Зэгцгэр. Энэ Баяр Магна ахыг хоёрд оруулсан учиртай байсан би. Юм. Баяр Магна ах гэхдээ хоёрт шүү. Зэгцгэр шүгэр. Энэ тэгэхээр Баяр Магнагаас 7 4 юм уу? Ганган амьтан шүү. Биш. Энэ эротик үү? Эротик. Эротик. Эротик оо. Чи гэхдээ ямар утгаар асууж байна? Чамд юу нэр? Эротик бас бид шууд тийм гэж. Ямар ч эротик юм биш. Гэхдээ эротик эротик. Энэ хүн тайчдаг уу? Тайчдаг. Тайцсан. Дуртай. Дуртай. Тайцсан. Юу шүд өмсдөө юу болж байна? Үгүй шүд. Шүд оны юу арай. Гайхлаа шүү. Дуртай. Энэ хүн жоохон сүүлийн үед жоохон сонин явах явн чангардаг шиг явн жоохон сонин болсон үгүй. Йоо энэ юм бэ? Тэгснэ болоогүй. Үгүй. Өөж хамтлагт байсан уу тэ? Байсан байсан. Хамтлаг нь 2010-аас 15 оны хооронд дуунууд байсан. Өө нэг бужигнасан те. Нэг хальт бужигнаад байгаа. 4-5 гишүүн 5. За хамтлагийн гишүүд бол одоо идэвхтэй байдаг уу? Үгүй. Үгүй. Хэн ч Хөөе нэг гишүүн идэвхтэй байдаг үстэй. Үгүй ах уу. Байгаа шүү дээ. Нэг гишүүн том шүү дээ. Аа за. Юу вэ? Том. Аа тийм шүү дээ. Аа. Тийм Энэ одоо Ванку шамтлаг. Ванку шамтлаг мамтлаг 30-аас 40 шүү нас нь. Тийм биш нэр тэр чинь. 30-аас 40. Ванкуш чинь нэрээр Эрэгтэй те. Аа. Оо за. За гарсан. Энэ гялгар гэлөө. Гялгар. Гялгар. Шасархай. Энэ тайчдаг гэлөө. Юу тайч. Өөрөө дуутай юу? Дуутай. Аа. Үсэн янз бүр үү? Тийм шүү. Эвэр эвэр Янз бүр. Янз бүр болсон. Ер нь янз бүр шүү. Улбар шар малгайтай юу? Тэрийг мэдэхгүй. Мэдэхгүй. Боксдог. Эй. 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 Улбар шар малгай. Алах гээд шүү. Энэ темпо юу? Тийм. Тийм. Яа. За би эрэгтэй өнөө. Тийм. Тийм. Тийм нэр эрэгтэй. Баж яг уу. Тийм. Шууд Бус нь эмэгтэй шүү дээ. Баажаас бус нь эмэгтэй бол. За би урлагийн өнөө. Тийм. Тийм. Оо. Ингээд л олчлоо шүү. Тийм. За урлагийн одоо 23 мянган хүн байна шүү. За би урлагийн хүн эрэгтэй юм байна. Миний нас 20-оос 30. Үгүй. 30-аас 40. Үгүй. Үгүй. 40-оос 50 юм уу? Тийм. Үгүй баха. 50-аас 60 юм уу? 50-аас 60. 50-аас 60 шүү. За урлагийн хүн. Би дуучин уу? Үгүй. Жүжигчин юм байна. Тийм. Гайхамшигтай. Би дуулж харагдсан уу энэ тэнд? Чадна. Чадна. Чадах байх. Во. Чадна. За би хошин урлагийн жүжигчин үү? Тийм. Тийм. Йоо, ийм аа. Одоо ингээл Би баяр магнаа гэж. Тийм шүү. Би X дүүцийнх үү? Үгүй. Би шинэ үеийнх үү? Үгүй. Mass production. Тийм. Оо, mass production. Би баяр магнаа. 50-аас дээш настай гурван хүн байна. За. Би наадам тухав. Аа? Баяр магнаа. Аа, үгүй гэхдээ наа ах чи хамгийн том тухтай нь шүү бараг. Дух нь ингээд даг зүртлээ үргэлжлээд ингээд. Шо манай юу Тэр чигтээ дух. Урт тухтай. Урт дух гэж ямар юм бэ те? За нах. Чиний дух гэсэн үг. Аа мөн сайхан ах. Хамгийн сайн эмээ болдог гэж. Тийм мөн сайхан ах мөн үү? Эмээ төгс гэдэг. MC. Гайхалтай. MC. Яа би бүр хамгийн хурдан таалаад Монгол улсад. Би спортын хүн. Үгүй. Үгүй. Үгүй хаа. Урлагийн хүн. Уучлаарай. За тийм За, нэмээд. үгүй авчи. За тийм. За тийм үгүй юм. Би улс төртэй холбоотой юм. А үгүй мө Үгүй, үгүй, үгүй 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 мэн үгүй мэн. Ёстой үгүй. Олонний танил уу? Тийм. Маш олонний танил. Ай. Ер нь тийм шүү. Тийм тийм ээ тийм. Монголчууд ер нь дийлэнх Мэднэ мэднэ тийм мэднэ. А монголчууд энэ хүнд ер нь дийлэнх нь дуртай юу? Дургүй юу? 50 50. So so. Энэ ямар нэгэн тийм сошиал дээр балаа юм хийгээд Хийсэн. Тийм. Хийсэн. Хийсэ. Хийх үедээ хийдгээ хийсэ. Хийдгээ хийсэн. Хийдгээ бол хийсэн хүн шүү гэдэг. Хийдгээ хийсэн тийм. Тэгээд юу байхгүй. Улс төрийн ямар ч хамаарал бай. Хамааралгүй. Лөө хүмүүс Бүхий л дүртэй ирнэ эрийн шинжгүй гэж. Аймар дүртэй өстэй хаа. шинжгүй гэснэ. Бүхий дүртэй гэж. Би энэ хүнтэй ойрхон нөө. Тийм. Тийм шүү. Тийм. Одоо бас одоо нэг их мэдэхгүй байна. Энэ ойрхон байсан уу? Байсан. Аа. Аа, би тэгэхдээ барилддаг юм бэ те. Тийм барь. Тэгээ барилдахдаа бас юу юм бэ те? Барилдахдаа Дүртэй. эрэгтэй хүнтэй барилддаг юм бэ те. Эмэгтэй хүмүүстэй барилддаг. Тийм. Марлаатай барилддаг. Зөв. За, миний утасны дугаар 99 19 66 13. Яа. Тэгээ 10 жил ингээд тайзан дээр зарлаад хэн ч залгадаггүй. Миний уудны хоёр шүүд ингээ урагшаа харчихсан. Арсгаа гээд. За арсгаа юу. Тийм. Би ингээд нэг жоко мянган жил. Би Брюс Лигийн айдаг хүн үү? Зөв зөв. Ган гах ган гах. Эрэгтэй хүн үү? Тийм. Тийм. Аа бас мэдэхгүй шүү. За. Тийм үү? Эргэлзээтэй шүү. За би 20-30 нас уу? Тийм үү? 20-30 жил юм байна. Би урлагийн хүн үү? Аа бас тийм гэхэд бас хэцүү. За би улс төр гэхэд бас хэцүү. Тийм үгүй л юм. Улс төртэй холбогдсон уу би? Тийм. Тийм үү? Үгүй Үгүй юм байна. Тийм байвал гоё. Цагаан цаасан биш үү? Үгүй цагаан цаас биш. Цагаан цаас тийм гэж байхгүй. Тийм цагаан цаас. За дараагийн хүн гэж. За 20-30 насны улс төртэй огт холбогдоогүй юм тийм үү? За урлагийн хүн бас биш. За бас биш гэж Нэг хальт дуул би дуулдаггүй. Дуулдаг. А хальт дуулмар Аа, хальт юм байна. За. За. Жүжигчин бол биш. Би ямар нэгэн Яг жүжигчин. жүжигчин мөн. Би ер нь царайлгүй. Гүү. Би амьд өстэй. Царайлаг. Зурган дээр бол гоё л байна. Зурган дээр бол царайлаг байна. Би найрамдлын багш байсан уу? Яа та дандаа энийг асуудаг. Яа Яг найрамдлын дандаа. багш байх ямар хамаатай. Найрамдлын багш зөндөө олон найрамдлын багш хийж ирсэн. Тийм зөв. Одоо жишээ нь Экүл Зогтоо жижиг зогтоо. За найрамдлын багш байсан юм. Байсан юм уу? Тийм байна. Ваа. За. Би энийг дараагийнх энэ дээр асууна. Өөрийнх дээр. Асуусан чи тийм байдаг шээс. Найрамдлын наад. За. Би найрамдлын багш байгаагүй юу гэж асуух юм байна. Тэгж илүү тодорхой болох юм. Би voice орсон уу? Аа, авсан. Voice орж ирсэн шүү. Тийм үү? God. Яасан. Ямар бицтай юм тэгэхээр. Сонин бицтай юм аа. Царай муутай гэс тий. Тий, царай муу. Би хөөх царайлаг гэсэн шүү. Бас царайтай юм уу? Яг хоо. Үгүй. Юу гэмээр. Би гоё хөөрхөн байна гэсэн шүү. Хөөрхөн байна юм уу? Хөөрхөн байна А гэсэн. байна гэсэн юм уу? Байна гэсэн. Байлаа шүү дээ. Миний арьс хар бараан уу? Үгүй юу? Үгүй юм байна. Цайвар юм байна. Яг цайвар бас биш. Та таньдаг хүмүүс юм уу? Үгүй шүү. Бид нар тэгээд олон Таньдаг. танил тань шүү. Аа. За надтай ойрхон уу? Над би таних уу? Тань. Таних юм байна. Би танд юм уу? Таньна. Оо за. Чи тэгтээс таяа танихгүй болчдөг. Өө, тийм үү. Нэг тийм үе байдаг шүү дээ. Өөр тийм аа өөрөө өөрийгөө алдах үе байдаг. Өөрөө өөрийгөө алдах үе байдаг. А, энэ би юм уу? Тий. Аа. Би шивэртийн өгдөг асуулт. Зээл. Хэрэгтэй. Тэ. Би Монгол. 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 Би 20-30 насныхаа. Үгүй. А, үгүй, Аа, тийм үү? Үгүй хаа. Солиорч 34. Тийм. Тийм Тийм хаа. хаа. Аа, тэрнээс илүү юм болов? Үгүй хаа. Магадгүй баха. За 30-аас 50 гэж бодчих. юм шүү. За 30-аас 50. 30-аас 50 гэж. 50. Олон хүн хайхаар болоо. 30-аас 60 юм уу? За. Нэгээс 60 мар гэж. За дунд чинь насны байгаа юм шиг. 29 тэнгууд тэгж орж Яг 30 биш ээ гэхдээ бас 35-аас 60 юм байна. 37-оос 60 гэж. 37-оос 60-ын хооронд. 37. За. Би Нэр нэр л тийм. Аа үгүй үгүй. Надад лаа үгүй юм байна. За энэ тесттэй хүн бол үгүй гэж байгаа шүү. Царайлаг гэсэн хүн энд аа гэж тэгэхээр одоо маш хэцүү юм байх юм тий. Би комедиан уу? Үгүй. Үгүй. Комедитэй орооцолдож байсан уу? Үгүй. Би сошиал орчин дээр live хийж мийж байсан уу? Тийм шүү. Тэгээ хүмүүс дургүй юу? Аа би л нэг дургүй биш ээ. Үгүй гайгүй, би тэгэхдээ нэг үздэг болохоор мэдэхгүй. Тэгэхдээ гайгүй бах уу? Гайгүй. Гэхдээ гоё Гайгүй. гоё ста. Гайгүй бах. Гоё ста. Real. Real ста юм. Би бол тэгж л бод. Live хий. За тийм ээ, тэр real шүү. Тэр их үзээ алаа. Яг үзээ яддаггүй. Гэхдээ ингээд Тэгээ байгаа монголчууд бүгд таних уу? Бүгд нь чааш. За бүгд. Ер нь гэхдээ бас байгаа шүү. Байгаа. Та гурав ямарсан гурвуулал Аа, мэднэ. таньдаг юм байна тий. Таньдаг юм байна. Тэгэхээр 30-аас 67 насны гэдэг шүү дээ. 37-оос 60. 37-оос 60 нас. 60. Яа. Тэрний хооронд хэлбэлздэг царай байдаг шат. Гэхдээ яг нэрээс бас тийм ч юм. 30 нас хэлбэлздэг царай. За би жоохон хэрүүлч үү? Эрүүлж. Аймар хэрүүлч үү? Аймар эрүүлж. Тэр нь аймар ах уу. Үгүй Улс гэхгүй. төртэй холбоотой. Үгүй. Аа тэгээ хэрүүлч. Тийм үү? Юу юм би? Яг холбоо За холбоотой гэхээр яг юу юм? Холбогдож ирсэн юм уу? Одоо жишээ нь ингээл улс төрийн талаар live маяг хийдэг ч юм уу? А тийм байхаа. А, тийм. Бараг ярих байхаа. Би эгчнэр хүүхэдтэй. За ёстой мэдэхгүй. Мэдэхгүй юм шүү. Тэрийг бас хүмүүс мэддэггүй. Бас хувийн амьдралаа үнэхээр гос гоё авч явж чадж байгаа. Тийм ээ. Гоё авч явж чадж байгаа. Тийм. Заавал хүнд дэлгэж тэгэж яах шаардлага байхгүй. Дэлгээд байдаггүй. юу? Тийм. Би дуулах дуртай юу? Дуртай. Ваа дуулдаг Тийм, ер нь дуртай. Яваад идэв шүү. Караокед явбал явахаар л угаасаа да. Би намхан уу? Мэдэхгүй. Мэдэхгүй. Үгүй гэхдээ яг намхан бол биш байхаа. Биш байгаа. Нилээ Биерхүү байх. Биерхүү байх. Тийм байх. Та би бол карьерийн бодсон. Зодолдуулаад дийлэхэргүй. Би аймар ааштай юу? Ааштай. Би фитнесийн багш уу? Үгүй. Би казак уу? Үгүй. Үгүй. Казак Тэгш. Казак шиг. Аа. Аа. Омог зэнхэр эгшиглэнэ үү? Мөн. Тий. Омог зэнхэр эгшиглэнэ гэж. Би ингээ зүгээр хүн загнаж байгаа гэнэт дуулаа шаачих дунд нь. Ээ тий. Угаасаа өдөөний омог зэнхэр эгшиглэн ингээд дуулаа шаач. Мөн. Оо. Би анх ингээд онгосон чинь өмдөндөө баачлаа гэ бандажныхаа зургийг хийж мийж байсан. Тийм үү? Йоо. Тийм биш. Тийм үү гэсэн тийм. Би ингээд юм хүү юу? Би тэнгэрийн хүү юу? Яа. Мөнх тэнгэр Би тэгэхдээ айгүй зөв юм ярьдаг те. Аа одоо зөөлрөл. Одоо юугаа нүхээ мас зөв юм ярьдаг байхгүй. Тийм. Би энд нэг чаавас маавас гэдэг. Шатгүй. Би лалрын халзан уу? Лалрын халзан. Би нэг сонин яг юм эрхийн хуруу шиг царайтай. Эрхийн хуруун дээр ингээ нүүр ам зурчихсан юм шиг царайтай. Яг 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 тэ. Мөн мөн. Яа. Цаашаа хараад байгаа, цаашаа хараад байгаа. Дагц руу нь хараад хүн сайн байна уу шээ. Бас хажуу тийш харсан ч мэдэхгүй. Ер нь би хэрэг бүтэн иргэсэн чи яг байрны зүгээр зогсож байгаа юм шиг. Одоо ингээ гүйгээд ирэхэд нь биенийх нь хэмжээ өөрчлөгддөггүй юу? За зөв бурхны хүү байна. Зөв зөв. Баярбаатар. Ээ За. За ах байж хамгийн эхний асуулт аймар чухал юм. Найрамдал. Аа тийм те. Найрамдлын багш. Би мөнх тэнгэрт ивээгдэж чадсан уу? Аймар аймар мас. Тэнгэр дор байсан уу би гэж. Үгүй за тэгвэл юм Юу бол гэж бурхны хүндлэн хайрыг авсан уу гэсэн үү? та. Монгол хүн болгон мөнх тэнгэрт ивээгдсэн байх ёстой та. А ивээгдсэн байх аа. Арай хэт ивээгдсэн. Би монгол хүн биш юм уу? Мөн. Би стрип дуртай юу? Стрип орох дуртай юу? Стрип ээ. Тийм. Стрип. Чи яагаад тэр нь стрип хийсэн үү? Яг тэ Ах өөрөө би эрэгтэй юм уу? биш байхгүй. Аа эрэгтэй тийм. Ах өөрөө стрип ээ. Ах өөрөө тэр стрип. Аа тийм ээ. Эрэгтэй юм уу? Та ах гээд ш. Би 40 наснаас дээш үү? Тийм. Гүү болоо. Наа За чи 30-аас 60 60 шүү. Тийм наа чи нээрээ одоо нэг 40-өөс 60 яриа. 40-оос 80 хооронд. 40-оос 80. Би лайв хийд юм уу? Өө Хийнэ. Хийх цаашаа. хийх цааш. Би жижигхэн үү? Мэдэхгүй. Бас яг жижигхэн биш. Та гэхдээ миний жижигхнийг юу гэж жижигхэн гэж байна? А тэгвэл жижигхэн жижигхэн. Жижигхэн жижигхэн. Цэцэн ахаас намхан бол биш. What? Наабаа юм уу? Үгүй. Цэцэн ахаас намхан биш гэр чинь наабаа. Тэгээ ахаас өндөр шаттай наабаа. Наабаа өндөр биш юм уу гэж. Болооч ёо. За цэцэн би бас мэдж байгаа шүү дээ. Та битгий ингэлтэй гişээ. Уур Зодоод эхэлчихдэг. Би их нэртэй юу? Мэдэхгүй. Бүжигчин гэлүү жүжигчин гэлүү? Аль нь Аль нь биш. Ямар сонин юм бэ? Аа. Өөр хүн үлдсэнгүй шүү дээ. Монголд бүжигчин л байгаа, жүжигчин л байгаа өөр хүн байхгүй дээ. Аа тэгвэл зүгээр лайв л хийдэг баг юм байна те. Тийм. 40-өөс дээш насны мөнх хөх тэнгэр дор ивээгдсэн. Ямар сонин юм бэ? Би UB Palace-ыг дүүргэсэн үү? Үгүй. Та яаж мэдэж байгаа юм шиг. Дүүргэсэн ч гэж болно шүү дээ. Хоёр юм дутцсан юм а дүүргэсэн чинь. За зөв ямар аймар хэцүү юм бэ. Энэ гэхдээ аймар эвгүй мэн те ингээд асуух болгонд бүр ингээд бүр аймар төөрдөг юм те. Би нэг ганц удаа ярьж байсан түүхтэй. Тэгээ цацаагүй. Би бол мэдэндээ Баярагийн ярьсан бүх залуучуудыг би мэднэ шүү. Би өөрөө бас ярьж байсан биз дээ. What? Тийм үү? Би лайв 50 минутаас дээш хийдэггүй. Аа сэгээ. Тэгэх байх уу? Дураараа. Гараад ирсэн. За. Энэ алхаа гიშгэ. Эй. Алхаа гიშгэ бусдаас ондоо юу? Э ондоо. Ондоо. Бусдууд нь тэндээс ондоо гэж магадгүй. Ондоо ондоо. Би найрамд 3 дуутай, нилээ мя 3 дуутай. Дуутай юу гişэ. Ер нь бараг найрамд өрөхгүй байгаа. Найрамд 3 дуутай. Энийг бол болохгүй. Наадамд нэг унаатай л баг да. Мөн үү? Би нилээн гусдаг байрын те. Нэг гэрт байна, нэг байшин дотор нэг байшин, нэг гадаа те. Би дууг дандаа ингэ сэгэлж дуулдаггүй. Тэр яа. Байгаагаар нь ерөөсөө дуулдаггүй. Би дандаа сэгэлдэг тийм хүн байгаа. Аа гэдэг. Дууны өргөлт уналтыг айгүй сайн тайлбарлах дуртай. Өөр юм гэсэн. Гэ зогсно. Тэр чинь дундуур нь юм яриа шаа. Мөнх тийм үү? Миний эхний асуулт үнэхээр зөв байсан байна. Би харин яг зөв бас. Мөнх хөх тэнгэр Мөнх хөх тэнгэр дор ивээгдсэн хүн би мөн байна. Бараг мөнх хөх тэнгэрийг ивээсэн хүн байж Тий. Мөнх хөх тэнгэрийн дор хийморь алхаа хэн билээ? Энхболд. Энхболд гэдэг хүн байна та. Зөв. За за. Би 90. 90. 90. 90. 90 гэдэг чинь тийм 90 гэж юм. Би эрэгтэй юу? Эрэгтэй. Эрэгтэй. За би өндөр үү? Өндөр. Өндөр нь хэд юм? Чиний хувьд өндөр чи хэдээс дээш юм бэ? 85-аас дээш. Үгүй. Үгүй хаа. Тэгэхээр 70-аас дээш үү? Тийм. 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 Би жүжигчин үү? Үгүй. Үгүй. Би дуучин. Үгүй. Үгүй. Би комедиан. Үгүй. Үгүй. Би улс төрч. Үгүй. Би бизнесмен. Үгүй. Би лам юм уу? Үгүй. За юу вэ? Би одоо Лам юу чи вэ? бизнесмен дотор орно шүү дээ. Би эмч үү? Үгүй. Үгүй. Би бүжигчин. Үгүй. Би яг юу юм бэ? Үгүй. Би ажилгүй юу? Үгүй үгүй. Үгүй, Ажилтай. ажилтай шүү. Уучлаарай. Өөрөө гараа гэж. Тэгвэл ингэ ямар өөр нэр дээр байсан. Би нэг өмөөрсөн мэт дээ. Чи тэгээ яах гэдэг. Чи тэ яа Би хэрүүлч үү? Ер нь гэхдээ бас хэл амтай шүү. Аа? Хэл амтай шүү. Тийм үү? Хэл амтай. Би даруухаар ажилладаг уу? Тийм. А тэгсэн ер нь хэл амтай юм уу? Тийм. Би тэгэхдээ ажил хийдэг юм уу? Тийм. Би улс төрийн ажил хийдэг үү? Үгүй. Би шантааж уу? Үгүй. Би цэрэг юм уу? Үгүй. Тийм, тийм, тийм. Тийм ээ. Тийм билүү? Тийм үү? За тийм. Зүгээр. Цэрэг үлээ. Зүгээр гараад байдаг шээ. Цэрэг юм уу? За. Цэрэг ёо юу болоод байгаа юм бэ? Цэрэг би царайлаг уу? Тийм. Мөнгө хөөрхөн шүү. Ёстой хөөрхөн. Бид хоёрын хувьд бол тийм байх. Таны хувьд юу гэж бодож байна? Царайлаг шүү дээ. Тэр царайлаг. За царайлаг гэнэ. За анх удаас тэ бүгд царайлаг гэж хэлсэн анхны юм шүү наач. Фоо энэ одоо хэн юм бэ? Би Яг юм түрүүн би нэг ярьсан шүү дээ. Монгол эр хүний тийм яг Байж. Би за үеийнхэн за манай үеийнхэн энэ хүнийг гоё хүн бэ гэж хэлэх үү? Хэлнэ. Хэлнэ. Тийм. За тэгвэл дүү нар энэ хүнийг гоё хүн бэ гэж хэлэх үү? Тийм. Манай эмээч хэл. Эмээч хэлнэ. Эмээ нэ энэ одоо хэн юм бэ? Манай эмээ хэлэх. Энэ хэдэн энэ дуулдаг гээгүй те? Үгүй. Дуучин биш, бүжигчин биш, улс төрийн хүн биш, жүжигчин биш, лам биш, бизнес эрхлэгч биш. Эмч биш. Эмч биш, цагдаа цэрэг биш. А цагдаа цэрэг мөнгө лөө. Тийм, ер нь хүчний байгууллага. Стрип гэж асуумаар байна даа. За стрип. Үгүй. Спортын хүн үү энэ? Тийм. Аа яа, спортын хүн те. Найрамдлын багш байсан уу? Мэдэхгүй. Мэдэхгүй бас байсан байж магадгүй шүү. Би унаж босож явсан уу? Тийм. Тийм. Унаж Бүх энд өнөөдөр энд орсон бүх хүмүүс унаж босож явсан шүү. Энэ ах Би үнэн худлын дэнсэн дунд явсан уу? Явсан. За явсан. Хүн болгон үнэн Хүн болгон явсан. Би сэрэлтэй юу? Тийм. Залуу үе юм чи сэрэлтэй. Залуу үе юм уу те? Тэр бол тодорхой. Тийм ээ тийм. Сэрэлтэй байх те. Бас л нүддэг байх. Би тийм гүн бол яриагүй шүү. Тийм л. Тэнд бол дэлгэрүүлсэн шүү. За би эхнэр хүүхэдтэй юу? Тийм баха. Тийм. Тэгвэл эхнэртэй юу? А тийм. Эхнэр хүүхэдтэй юм биш үү? Эхнэр хүүхэдтэй. Мэдэх юм байна. Мэдэх юм байна. Тийм байна. Яа болтгоо юм шүү. Юу манай салбартай ер нь ойрхон уу? Үгүй. Спортын хүн гэдэг байгаа шүү те. Тийм. Бөх үү? Тийм. Тийм. Аа. Аа, гэшээ бүх хүмүүс. Аа. Аа гэдэг шээ. Миний дотор жоохон эмэгтэйлэг хүн байдаг уу? Зөв. Аль тэр нь гарч ирсэн те. Яах гээд байгаа ингээд. Тийм. Яаж тийм байдгийг гэдэг. Тийм байдгийг. Би баха дүү нар дуртай манай үеийн дуртай эмээ нар дуртай чи. Энэ буруу алхвал аймар бүдэргээр асуулт биш үү? Эмээ нар дуртай юу? Тийм. Энэ хүн Монгол эмэгтэйчүүдийн Грэмми гэсэн үг. Оо яг зөв. Тийм. Юу гэсэн үг юм бэ? Ямар сонин асуулт вэ? Эмэгтэйчүүдийн Грэмми. Үгүй шүү. Би жоохон юм хонгорхон ялдам царайтай юу? Аа юу. Тийм ээ. Тийм ээ хонгор. Би Хонгор минь. Би үндэсний бөх. Тийм. Тийм. Би засуулаа жоохон янаг түшдэг. Ээ тийм. Тийм. Налцсан. Жоохон эмо түшдэг. Тийм байна. Би сникерсэнд дуртай. Ээ. Тийм. Заргиас очиод харж ярьж байгаад суралцсан яг ирэнгүүт өөр тийш яриад сайн байна уу гэж би юу гэсэн мөн үү? Би ангуучлаа шүү дээ гэж. За. Орхон баяр. Зөв аа. За. Орхон баяр. За явах уу? За яа. Яа би одоо яг тэрийг авнаа. Би ийм юмд мангар азгүй юм л. За сайн нууж хараарай. Ямар аймар орооцсон юм бэ? Орооцсон бэ нэг нэрээ болохгүй шүү дээ. Аймар орооцсон юм бэ гэдэг. Бүгдийг дэлгээ шахах юм байна. Нэр нь хаана байгаа гэж шаа. Нэрийг бичээгүй шүү дээ гэж шаа. За. За. Шүү. Аа за. За бэ. За. За яах вэ тэгэл хэлээд байж. За би маш олонний танил. За тийм ээ. Тийм. Тийм ээ. Юу юм тийм байна да. Факт хэлээ. Аа за. Нүд нэг л болонгортой байна да тийм үү. Би маш удаан алдартай байгаа. Ер нь хэрэгтэй үедээ хэрэгтэй. Оо. Тийм шүү. Яг зөв. За. За. Хоёлаа нэг онгоцонд байгаа юм байна. Нэ? Энэ өөр аймар сонин юм хэлчихлээ. За би норох дуртай. Аа? Буцаад. Би норох дуртай. Юу юм тэгж хэлээ. Аа? Үгүй энийг л хэлчих. За одоо чи тэг би аймар норох дуртай. Тэгсэн чи яг үүндээ дөрвөн өөр юм бичсэн байлаа. Тэгж тэнэгтүүлж идэг шүү дээ. Би гоё хэлбэртэй. За. Танд л тийм байгаа зэрэг шиг. Яраас гоё хэлбэртэй. Тий хөдөлгөөнтэй. За. Би найдвартай. Хорц хөдөлгөөнтэй найдвартай нэг юу юм бэ? За би их олон дүртэй. На? Их олон дүртэй. Улбар шар. Аймар гоё юм аа. Аа? Аа? Улбар шар. Хүмүүс дуртай. Аа? Дуртай. Уучлаарай. Дуртай. Ямар олон хэлүүлж байна. Хүмүүс надад дуртай юм уу? Тийм. Дуртай. Октодын ремикс. За зөв. Аа. Тэр бол яг олчоод байгаа байхгүй юу? Би их олон өнгөтэй. Тий. Тэгэхээр олон өнгөтэй. Би тэгээд улбар шар өнгө хамгийн тод байдаг. За тэмүүлэн. Тэмүүлэн лүү хоёр. Өвшөөгүй. 2 2 заагаад. Бараг Тэмүүлэн зааж юм уу? Тий. А тийм үү? 2 2 болоод байгаа юм. Тэмүүлэн бид хоёр даб явах руу заагаад энэ хоёр ийшээ зааж. За нэг тойрог өгчээ. За. За. За тэгээ. Би гоё үстэй. За ингээл барь. За. За Тэмүүлэн хэлэл. Гэс гурвуулаа хэлчихье тэгээ яач. Наа визтач болч. Гоё үстэй л байсан шүү дээ сүүл таарах. Яа. Таарах юм үү те? За. Юу Сүүл таарах за. Чи зүгээр шиг жоохон шамаг билж. Жоохон шамаг билж. Би бас Юу? Би босоо гэж. Оо тий. Оо тийм ээ тийм үү. За. Аа писта. Би сүүл таа таарсан надад ч гэсэн. Чи бараг таарад идэв биш өөр гэж. Улбар шар нь бүгд нэг олсон. Үзээтэй. Би метршгүй. За. За. 3 2 1. За. Зөв. Мөн үү? Аа мөн. Үстэй гэдэг дээр Үстэй дээр Олон танил дээр чи угаасаа би яхаа мэдсэн юм аа. Тэгээд хойшоо яагаад олон танил гэж тийм ерөнхий хэсгийг гэж гайхал тэгээд мэдсэн л тий. Юу дийлээ юм уу? Тий. Нэг 3. Баба. За баяраа. За. Би арзгар. Энгийн а биш. Би энгийн биш хамартай. Аа за тийм. Би эрэгтэй. Зөв. Би алдартай. За. За. За гурван раунд явчих. Тэмүүл олоорой заяа. Хэдий ярих нь тэмүүл олоорой. Би гайхалтай. За. Би олон Би Би шар гэж. би турсан. Би урт үстэй. За тийм. За тэмүүл юу? Би инээдтэй. Оо. Наа чи олж Би инээдтэй юу? Инээдтэй шүү дээ. За. шүү дээ. Миний хувьд инээдгүй. За. Би давсаа хасч тур биш ээ. А би унтаж турдаг. Хурц харц. А тийм шүү. Тийм. За тэмүүл юу? Би стрипт орж исэн. Нөгөө нэг стрипэнд явсан л шүү. Би дуртай. Мөн үү? Дуртай дуртай. Аа. Чи яг мэдчихэв үү тий? Арзгар дуртай. Дуртай юу те? За. 3 3 2 1. Гэхдээ аймар хэцүү юм. Юу хийсэн юм бэ? Барслаа үг. Фантастик болж. Аа. За ингэрдээ. Нэг Яа. За эндээс ингэ явах юм. За. Ашгүй дээ юу. Би гоё үстэй. За тийм ээ. Би ч айгүй гоё үстэй. Тийм ээ. Нэрнгээсээ. Гоё үстэй шүү дээ. За. Янз бүр үстэй. За тийм тийм ээ. Тийм. Янз бүрийн үстэй шүү. Үстэй. Байж болох уу? Тийм шүү дээ. Тий тий. Болно шүү. Янз бүрийн үстэй. Тийм ээ тий. Сүүл таарахад гэж. Тийм ээ. Өөртөө ачаатай. За тий. Тийм үү? Тийм ээ тийм үү. За за за. Янз бүрийн үстэй. Би дуулах дуртай. За зү. Мэдж байгаа шүү дээ тэр авсан хоёр хүн мэдж байгаа шүү дээ дуулдаг. Дуулаад байдаг шүү дээ. Тийм. Дуулах дуртай шүү дээ. Аймар дуулдаг тий. Тий. За би гоё шүдтэй. Дуулахаар аяг шүдэн. За тийм ээ тийм шүү. Би нэг удаа аймар хаягдчихсан. За зү. Йоо. За Тийм баяраа. байх шүү. За баяраа. Тийм байх шүү. Юу вэ? За чи би их сонин содон. Ямар сонин үг вэ гэж. Наа чи ярьсан сонин. Өөртөө арчаатай би тэмдэг нэрнүүд л хэлж байгаа. За. Би аймар хэрүүлч. Тийм шүү дээ. Харин юу? Хэрүүлч дээ. Тэр лайв майв явж ирсэн шүү дээ. Хоёр би бол тэмүүлэл гэж бодсон. Хоёр мэдчихэл байгаа шүү дээ. Тэр юуг нь. Ай гэж үгээш. Би нэрээ. Би хэрүүлч биш. Лайв дээрээ гэдэг. Хэрүүлч биш ээ. За одоо түүл найз биш. Хоёр бодож байгаа. Би хүмүүсийн тухай одоо намайг танигдсан нэг зүйлд аймар дургүй Болцсон уу? болчлаа. Танигдсан нэг зүйлдээ аймар дургүй. Тий. Гэхдээ би өөрөө хэрэгт айгуу дуртай. Юунд дуртай? Хэрэгт дуртай. Хэрэгт дуртай. Тий. Аа зэл шүү дээ. А юу гэдэг. Чи юу нэ? За би одоо хэлж за би одоо яг хэлнэ зөө. Одоо жил хэдэн раунд лээ? Одоо би дуусаад 3 раунд дуусч байна. За би Шаах гал энэ тэр. Одоо байна тий. Тэгээ би яг нүд мүдийг харалдаа нэг би ярин шууд фактыг хэлчих юм бол наа чинь олчих гээд байгаа байхгүй юу харагдсан. За чамаар дуусчих. Харин тий. Тэгээд юу гэж Одоо тэг хамаагүй хэлээд дуусгах чадахгүй. Тэгвэл яа. Би back. Юу? Back. Back. 3 2 Back бэж. Back жоо бодож байгаа бодож. Back гэдэг юм уу? Тий back. Rip. За миний эсвэл бодоорой. Хоёроо. Наа За. back. За 3 2 1. Чи Би тэмүүлэлээ шатсан. Тэмүүл тий. За За одоо яах юм? Тэмүүлэн хоёр. Үгүй даа байх юм шагаа шүү дээ. Чам руу А тэр хоёр. Тэмүүлэн ч хоёр шүү дээ бас. Тэр тэмүүлэн. За. Яаж намайг гэж бодох вэ? За би тослог. Эд байсан бэ шүү дээ. Сая. Үу шаараад байгаа юм. Чи ямар шат яа тослог гэж юу юм? Үгүй чи хэви боо бодоод байгаа юм уу? Тослог л байсан та сүүлд уулзах. Аа. Тэр өөр тослог ярьж штэ. Юу. Би үнэхээр бас дуртай. Юу? Юу дуртай? Романтик. Романтик. Тий, романтик. Романтик. Романтик юм байж бол тослог. Романтик ямар аймар. За. Юу? Тэгвэл би одоо юу гэх? Хэнцэр гэж. Англин байгаа. Тэндээ хараа хамгийн тойруулж байгаа нь Баяраа шүү. Үгүй. Би яг тэмдэг нэрүүд хэлээ явж байгаа. Анхнаасаа хамгийн тойруулж. За би ер нь байгаа та. За ер нь жоохон шивэртэй царайтай. Шивэртэй. Тийм үстэй. За. Оо би. Хэн байсан? За. За нэг хөлөө. За би байсан юм ба. Аа? Би байсан. Би байсан. Би байсан шүү. Та бүгд цагаан. Аа бүгд цагаан. Бүгд цагаан. Ямар өөдгөө. Энэ энэ. Яа, гулин галтаа шаагаад би. Харин би бүр яг гэж одоо шаагаад. Би нэг эмэгтэй хүний тухайд яриад байна гэж бодсон. Би темпо ботоо яваад байгаа шүү дээ. Шивэртэй царайтай. Үгүй үгүй. Би тослог гэж. Тэгэл муу харахаар л тэгэл айгаад байсан. Баяраас аймар сонин явуулсан юу? Би яг өөрөө аймар гайхагдсан юм. Яг юу болоод байгаа? Дуулах дуртай чи да би тий их шахаар би за орчлоо гэж бодсон чи. Сүүлдээ басна тослог мослог болоод явуулсан. Романтик тийм романтик хийсэр болоо. Аймар болоо. Сүүлдээ шивэртэй болоод болсон. Харин шивэртэй болсон чи бүр гайхсан. Тослог романтик хэнцэр шивэртэй царайтай байдаг шээ. Юу байж болох вэ гэхдээ би нэг ярьсан. Баяраа аймар гэм хийсэн шиг. За би байсан юм ба. Бүгдээр байдаг шиг. Би зүгээр гайхлаа шүү дээ. Йоо энэ бас таг юм байна те. Йоо. Би ч сүүлд нь мөнх тэмбэрлэх бай болоо гэж. Гуай. Тослог мослог гэж. Үсрэхэг мүсрэхэг. Янз бүрийн үстэй мүстэй гэхэд мөнх тэмбэрлэлийн үг. Тийм. Хүмүүс дуртай муртай би юу гэлээ өөр. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн контентэд оролцсон. Баяраа Тэмүүлэн хоёртоо баярлалаа. Тэгээд өнөөдрийн контентны ерөнхий ивээн тэтгэгч манай Jello Shot Mongolia ажиллаж байгаа. За манай Jello Shot Mongolia маань Номин E-Mart FS дэлгүүрүүдээр зарагдаж байгаа. Тэгээд манайхаа худалдаж аваад амралт зугаалгандаа коктейл болон хэрэглээрэй гэж хүсэж байна. За мөн өнөөдрийн дугаар маань Lab 1 амьд пабаас хүргэж байна. Lab 1-ийн. Гайхалтай гоё амьд шар айраг болон Монгол хоолнуудыг ирж идээрэй гэж хүсэж байна. Тэгээ баярлалаа. Only Guys-ийн Big Kimbola content байлаа. Баярлалаа.